Дөлгөөний өөрийнх нь мэрэгчлэнч тэр одоо зарим хийж байгаа уран бүтээлүүд нь ч тэр кинотой шууд холбогдно. Тэгээд саяхан бас кинонд гол дүр бүтээсэн. Тийм, тэр нь уран сайхны кино байхгүй. Тэгээд нөгөө Animan гэдэг номын рэпер байгаа. Тийм, Animanтэй тэр хамт тэр кинонд орсон байгаа. Тийм. Өөрийнх нь дүр нь бас яг чиний амьдрал дээр байдаг дүртэй их ойрхон юм шиг надад санагдаад байсан. Тэгээд яг найруулагчтай нь уулзаад үзсэн чинь киноных нь санаан ч гэсэн таалагдаад, зохиолч ч гэсэн таалагдаад тэгээд бас өөрөө хөгжимтэй юм чинь бас шал хөндлөнгийн бол бас биш те. Тийм бас тэгээд бас нэг жоохон өөрөөгөө бас нэг сорий гэж бодоод. Тэгээд од гэдэг нь миний дүр, тэгээд гигэ гэдэг нь номингийн дүр байхгүй. Тэгээд од ба гигэ гэдэг. Тэгээд гэтээ номин бол яг надаас илүү нүүр хагарсан юм да. Тэгээд камерын урд гараад сурцсан юм байлээ. Тэгээд дараа нь киногоо үзэхэд бол бас хэцүү сонирхол юм байлээ. Яг өөрийгөө ингээд камер дээр ингээд үрсэн дээр харах бас сонирхол юм байлээ. Тэгээд мэдээж номин мэтээр бас найзууд талцсан тий. Тэгээд тийм байсан болохоор бас камер дээр ч гэсэн камерын урд ч гэсэн бас айгүй чөлөөтэй илүү амархан байсан л да. Тэр кинон дээр гардаг дүр нь бол одоо миний бүтээсэн дүр бол хөгжимчин залуу. Тэгээд би хөгжимчин залуу. Тэгээд энэ нь бол нэг сүртэй бас хөвжлээд байхan байгаа юм л дээ. Бүр ингээд амар хуурж өрөө тий. Тэгэхээр бол энэ бол зүгээр л өөрөө хараад жүжиглчих гээд тэгээд найруулагч бол тэгэл хэлсэн тэгээд өөрөө хараад байгаа тэгээд тэр кинонд орсон байгаа. Тэгээд тэр киноны өөрөө бол хөгжимтэй кино. Яг мюзикл биш. Мюзикл чинь бол зүгээр лингийн байдал байж байгаа. Шууд дуулаад эхэлсэн шүү дээ. Тийм бол биш. Гэтэ яг кинонд нь бол тий хөгжмөлөг айгүй олон дуунууд орсон байгаа. Тэгээд тэр дуунуудыг бол би зохиогоод тэгээд дуунуудын үгийг нь бол намын бичээд тэгээд битээр нэг тийм бараг 5-6 яг тийм ориг дуунууд тэр кинонд орсон байгаа. Тэгээд зарим сценуудаар бол жишээ нь гард ах гэж жүжигчин бас орсон зарим тохиолдолд яг мэрэгчлэн жүжигч орсон болохоор бас мань хүн нэг тоглолт нь бас ингээд өөрөө бас айгүй жинхэнэ юм шиг жүжиглж байгаа болохоор бас би бас реакцлан ч гэсэн бас айгүй жинхэнэ байдаг тий. Яаж явж байгаа тэр кинонд тоглох болчих вэ? Тэр кино хийсэн түүх нь бол хоёр найруулагчтай. Нэг нь англи Ian Allardyce гэдэг англи бас найруулагч байгаа. Тэгээд нөгөөт нь Батамбул ингээд энэ хоёр бол аль дээрээс ингээд хамт ингээд бүтээл хийж явчихсан. Тэгээд тэр хоёр бүр анханаас л тийм хөгжимтэй кино хийгээд Улаанбаатарт болдог тийм хөгжимчдийн тухай кино хийгээд тэгээд бүр дээрээс ярьж исэн билээ. Тэгээд одоо бүх юмных нөхцөл бүрдээ тэгээд энэ кино хийсэн. Түүнээс гадна Дөлгөөнөө өөрөө бас их кино сонирхдаг юм шиг надад санагдсан. Кинонд бас айгуу дуртай. Тэгээд өөрөө бас кино их үзээд тэгээд кино айгуух сонирхоод ахарч бас ялч өөрөө бас хийж үзмээр санагддаг те. Тэгээд зүгээр л камер аваад бараг зүгээр утсан дээрээ бичлэг аваад тэгээд тэрийг монтажлж үзээ тэгээд юм нэг юм гарчаар нь бас айгу гоё мэдрэмж авч ирсэн тий оромшаад тий тэгээд анх удаа нэг монтаж хийж үзээл тэгээд тэр нэг юм тэгээд тэрэн дээр нь дуу дэвсч үзээл тэгээд текст энэ оруулсан чинь яг нэг юм бараг би хийгээгүй юм шиг тий нэг өөр юм үзэж байгаа юм шиг санагдаад айгу тийм гоё мэдрэмж авч ирсэн. Өөрөө бас зарим нэг сэдвийг барьж аваад хотчлтын тухаас нэг хийж исэн билээ. Тийм би бас нэг баримт кинон дээр ажилласан. Тэгээд тэр нь одоохондоо яг Nomad Meets City гэдэг тийм Америк найруулагчтай тийм кино байгаа. Тэгээд тэр хөдөөнөөс одоо хот руу орж исэн хүмүүсийн тухай. Тийм хотчлт гэсэн. Тийм хотчлт гэсэн тэр одоо хотчлт гэхэр чинь одоо хот руу нүүж орж ирэхээр ер нь хот ингээд том болоод тэгэхээр хүмүүс одоо хүмүүсийн соёл дээр тэгээд хүмүүсийн сэтгүүл дээр амьдрал дээр нь ямар нөлөө үзүүлдэг тиймэрхүү л баримт кино байгаа. Гэхдээ яг баримт кино гэхээр зүгээр суугаад тийм ярьцлага аваад тэгдэг л кино биш. Яг бид нар бол тэр хүнийг дагаад одоо хөдөө хөсгөл рүү явахад хамт хөсгөл рүү яваад тэгээд яг амьдралыг ингээд харуулдаг тийм кино байгаа. Тэгээд одоо тэр кино маань одоо бас ер нь бол дуусж байгаа. Бараг л 4 жилийн өмнө авч ирсэн. Тэгээд баримт кино чинь тэгээд удах юм биш. Тэгээд 6 жилийн олон жил авч байгаад тэгээд одоо л яг кино маань дуусаад тэгээд ирчлээс бэлэн болчих واخ тийм. Ерөнхийдөө Магнолиан өөрийнх нь хүсэл сонирхол бол тэр кино уран бүтээлийн арын багт нь байх. Гэтэл яг нөгөө үзэгчдэд харагддаг үзэгддэг яг тэр ажил дээр нь бас ингээд ажиллаад үзэх хоёрын хооронд ялгаа байна уу? Яг би угаасаа ирээдүйд бас нэг кино минь хийж үзье гэж боддог л да. Тэгээд яг нөгөө камерын урдаага одоо жүжиглж байгаа хүмүүс одоо ямар яг вэ те тэрийг нь бас ингээд өөрөө кинонд ороод үзсэн юм чинь бас тэднийг бас ойлгож штэ те. Зовлонг нь ойлгож. Тийм зовлонг нь ойлгох болохоор бас би бас надад бол айгу тийм сайн туршлага болсон баг. Тий. Яг олон нийтэд хийцээ өрөх вэ? Одбагийн кино маань яг дэлхийн нээлттэй World Premiere гэдэг дэлхийн нээлттэй бол 10 сарын ихэр болдог
Бусан кино наадмын дээр нээлттэй хийсэн байгаа. Азийн ер нь хамгийн том кино наадмын тоонд ордог. Тийм тэнд нээлттэй яг дэлхийн нээлттэй хийсэн байгаа. Тэгээд дараа нь яг 10 сарын сүүлээр Улаанбаатар кино наадам гэдэг Монголд болдог кино наадмын нээлттэй кино болсон. Тэрний дараа бид нэг үзүр хийгээд тэгээд яг киногоо аль биесээр бол нийт 3 удаа гаргасан. Тэгэхээр одоо бид нар 2 сарын дундуур юм уу 2 сарын сүүлээр яг театруудаар киногоо гаргаж эхлэе гэж ярьж байгаа тийм. Тийм гаргаж байгаа тийм. Гэтэ эхлээд бол мэдээж дуунуудаа цацсан манай киноч юм бол өөр айгүй олон дуунуудаа 5 6 тийм дуунуудаа болохоор бас тэр дуунуудаас бол эхлээд хүмүүст хүргэж байгаа. Тэгээд киногоо бол нэг 2 3 сарын үед гаргаж байна. Намайг Батамглан гэдэг. Би бол Одба гигэ киноны найруулагч. Одба гигэ кино маань 2 найруулагч, 2 зохиолч, 2 продюсертэй. Нэг нь болохоор миний би, нөгөөх нь болохоор Ian Allardyce гэдэг миний одоо 2002 оноос хойш хамтарч уран бүтээл хийж байгаа англи залуу байдаг. Одба гигэ кино хийх болсон шалтгаан гэх юм бол 2015 онд хийгдсэн гайхамшигт нислэг богино хэмжээний кино маань Английн олон улсын кино наадамд тэргүүн байр эзлээ. Тэнчнээс дараагийн уран бүтээлээ хийх Камерын тоног төхөөрөмжийн одоо шагнал түрээсийн шагнал авсан. Тэгээд тэр шагналаа биднээс үр дүнтэй ашиглахын тулд дараагийнхаа уран бүтээл рүү яарвчлан орох ёстой байсан. Тэгээд өмнө нь Магнолиан нэрээр уран бүтээл хийдэг Дөлгөөнийг би 3 жилийн өмнөөс таньдаг. Тэгээд тэр үед Магнолиан хамтлаг шинээр байгуулагдаад манер яг шинээр дуугаа зохиож явах үед нь би хажууд нь байсан. Тэгээд энэгээр яг хөгжмийн кино хийж болох юм байна гэдэг сэтэл төрж ирсэн. Тэгээд 2017 оны 18 оны 6 сараас Ян бит хоёр зохиолоо бичиж эхэлсэн л дээ. Тэгээд хавраас нь эхлээд зохиолоо бичсээр хагаад 7 сард бэлтгэл ажиллаа хийгээд 8 сар зураг авсан. Тэгээд ерөнхийдөө жил хагас бараг 2 жилийн хугацаанд энэ кино бүтсэн байна. Ер нь бол монголчууд орчин үеийн нүүдэлчин Монгол хүмүүс яаж хотчиж, яаж амьдарч байгаа, тэр тусмаа залуу хүмүүс яаж амьдарч байгаа, юу мөрөдөж байгаа, юу хүсэж байгаа, тэднээсээ хүсэл мэдрэмж нь юу юм, тэр тусмаа тэр зүйлийг биднээс залуу хүн уран бүтээлч хүнээр төлөөлүүлж хийхийг бодсон. Тэгээд энэ кино маань хөгжимт кино, гэхдээ мюзикл кино бол биш. 6 дуутай. Энэ 6 дууг бүтээхийн тулд биднээс мэрэгжлийн дуучин жүжигчин хэрэгтэй болсон. Гэхдээ биднээс Магнолиан Дөлгөөнтэй шууд уулзаад санал тавиад чи энэ кинонд яг тохирох хүн байна. Чамд баг киног одоо зохиолоо зориулаад биччихлээ. Чи ингээд тоглооч гэсэн. Тэгээ манер болохоор өмнө нь кино тоглож байгааг болохоор жоохон цааргалж исэн. Гэхдээ тэгээд биднээс хүлээн зөвшөөрүүлж чадсан. Дараа нь манер маш сайн 6 дууг бүтээсэн, кинонда маш амжилттай тоглосон. Дээрээс нь биднээс NMN буюу одоо рэпер NMN Номын Эрдэнэ гэдэг хүн байдаг. Номын Эрдэнэ санал тавьсан. Тэгээд манай киноны одоо гол дүрийн од залуугийн одоо хамтран одоо уран бүтээлч одоо хамтрагч дүрээр нь NMN тоглосон байгаа. Ер нь Одба гигэ кино маань Монголын анхны хөгжимт кино гэж хэлж болно. Өмнө нь болохоор социализмын үед бол янз бүрийн дуулалт одоо мюзикл маягийн баримтат уран сайхны ч юм уу тийм баримтат кинонууд их байсан байлээ. Одоо тоглолтын маягийн ч юм уу эсвэл театрын маягийн, дөөрийн маягийн ч юм уу тийм. Яг уран сайхны хэлбэрээр хийгдсэн хөгжимт кино гэх юм бол Одба гигэ бол анхны удаа. Дээрээс нь болохоор маш аварштай зүйл нь болохоор энэ 2018 онд 2 дэлхийд 2 шинэ хөгжимт кино нэгдсэн. Тэр нь болохоор нэг нь Bohemian Rhapsody, нөгөөх нь болохоор Bradley Cooper, Lady Gaga хоёрын тоглосон Star is Born байгаа. Тэгээ биднес энэ кинотой зэрэгцээд одоо дэлхийн киноны хандлага, чиг хандлагатай зэрэгцэж одоо ийм кино хийсэндээ бас маш их баяртай байгаа.
Fat Cat Jazz Club-ын талаар яриа тийм ээ. Тэгээд ерөнхийдөө нөгөө завран бүтээлэнч тэр эрхэлж байгаа бизнес одоо энэ бол бизнес болчихж байгаа шүү дээ тийм ээ. Ингээд нэршлүүд нь бас их сонио. Тэгэхээр Jazz Club яг одоо Монголын нөхцөлд цөөхөн байдаг учраас эрэлтээ бодож нээсэн үү гэж бодсон чинь үгүй байсан тий түүхэн шал өөр юм билээ шүү дээ. Энэ жил сая 8 сарын 16-нд бид нэр яг энэ Fat Cat Jazz Club гэдэг нэм Jazz Club-ыг нээсэн байгаа. Тэгээд энийг нээсэн шалтгаан нь гэвэл манай хамтлагт хонгор гээд турбаач нарийн бүрийн тоглодог тийм залуу байдیں۔ Тэгээд өөрөө бол яг jazz хөгжимчин, jazz train гэдэг хамтлагт тоглодог тийм jazz хөгжимчин байгаа. Тэгээд хонгор надад анх саналын тавьж ирсэн. Тэгээд бид хоёр бол тэгээд би салгыг хүлээж аваад тэгээд бид хоёр хамт энэ Fat Cat-ыг нээсэн байгаа. Тэгээд Fat Cat гэдэг нэрнээс өөрөө айгу гоё. Яг тэгвэл jazz хөгжимчд чинь бол биений гол дандаа cats гэж дууддаг те. Тэгэл харин тийм тэр бол айгу cool cat шүү гэл те. Тэ нэг бөмбөрчин cat байгаа гэл те. Тэр нь бол дандаа биений ингээ cats гэж дууддаг. Тэгээд Google-тэй кинон дэр ч гэсэн ерөөдөө jazz хөгжмийг муураар aristocrats гэж хэлж те. Нөгөө дэс тэгээ. Тийм тэгээд нөгөө тийм тэгээ cats гэхээр ер нь бол клубд бол заавал нэг cat гэдэг нэг нэр оруулъя гэж бодоод тэгээд fat гэхээр чинь бас cat гэдэгтэй өвтэй бол айгу ижлэн шүү дээ. Тэгээд Fat Cat гэдэг тэгээд бас ер нь бол нэр нь манай jazz club-ын нэр нь бас өөрийг нь ч гэсэн бас айгу зөв гоё илэрхийлдэг юм болов. Ямар ч газар ихлүүлэхийн тулд мөнгө хэрэгтэй, хөрөнгө мөнгө хэрэгтэй. Тэгээд тэрийг бас яаж босгох вэ гэд бодож исэн чинь надад нэг санаа орж ирээд ер нь бол юм jazz club ихлүүлэхэд бол нэг 30-40 мянган доллар хэрэгтэй байдаг. Тэр яг Монгол мөнгө төгрөгөөр бодох юм бол тэр чинь бол нэг 100-аад сая төгрөг юм уу та. Тэгээд яг нэг хүнээс ч юм уу нэг компаниас очиод 30-40 мянган доллар асууж ирснаас айгу олон хүмүүсээс ер нь бол нэг 1000 доллартай 30-40 хүн Улаанбаатарт бол Монгол бол байгаа гэж бодсон байхгүй. Одоо crowdfunding гэх юм да тий. Тэгээд олон хүмүүсээс ингэж багаар мөнгө зээлж одоо Fat Cat-ыг бол боссон байгаа маа тийм биелүүлсэн. Тэгээд тэр нь бол айгу олон давуу талуудтай байсан. Хэдийгээр хугацааг өнгөрөөсөн байна одоо jazz club гэсэн байгууллагад. Тэр нь л амар хурдан хийсэн шүү дээ. Анх хонгор надаа 4 сард яриад тэгээд энэ оны тий. Энэ оны 4 сард яриад тэгээд 8 сард ихэд нээлттэйсэн байхгүй. Тэгэхээр 4 сарын дотор бид нэр бүх мөнгөө зөөлүүлээд бүх заслаа хийгээд тэгээд яг Fat Cat-ыг бол нээсэн. Ер нь бол найзтайгаа өрөөнөөс л авсан л да тий. Тэгээд найзтайгаа хэлээд тэгээд ийм хийх гэж байна. 1000 доллар зээлэх үү тий. Тэгээд 1000 доллар зээлэх юм бол мэдээж одоо тэр хан дээр бол өөрсдийнх нь нэр нь байгаа. Тэгээд одоо гишүүнчлэлтэй юм. Тэгээд дээрэс нь бас тэгээд өөрөө бас ийм газар бүтээсэн гэдэгт бас өөрөө бахархалтай байж болно тий. Тэгэхээр бол яг тийм тэр санаа нь бол орж ирээд тэгээд айгу боломжийн болцохоор юм шиг санагдаад байсан болохоор тэгээд яг хийгээд үзсэн ч юм бол яг болцсон одоо тэгээд байлгийн сууж байна. Батар сууж байна. Гэхдээ тэрийг зээлгээд авсан гэсэн тэргээд хурдан хугацаанд төлөх боломж байдаг юм болов уу яадаг юм бол? Тийм ер нь бол бид нар бол 2 жилийн дараа төлнө гэсэн тийм зорилго тавьсан байгаа. Тэгээд тий одоогийн байдлаар бол бид нар 3 сар ажилласан ч гэсэн бараг л тэр хугацаанд бол тэр хугацаанаас ч бараг наан төлж тийм одоо боломжтой тиймэрхүү явж байна. Jazz урсгалыг сонирхож байгаа үзэгчдийн хүрээлэл хэрэг хэлэгдэж байна гэж харж байна. Энэ бол Fat Cat, энэ бол jazz club-ыг бол Монгол бол аягүй сайн дэлгэрч байгаа. Тэр нь бол одоо jazz club-ыг бол jazz урсгалыг бол Монгол дэлгэрүүлсэн аягүй том одоо шалтгаан бол нөгөө Goethe-гийн хөтөлбөр байгаа. Тэд нь тэгээд нэг jazz хөгжимчд ингээд бэлтгэдэг тийм хөтөлбөр байдаг. Тэгээд тэдэртээ бол Монгол бол өөрөөсөө тэр хөтөлбөрөөс гарсан. Тэгээд хамтлагч гэсэн тэр хөтөлбөрөөс гарсан. Тэгээд ер нь бол бид нэр Goethe-тай аягүй хамтарч ажилладаг. Тэгээд тэдний хөгжимчд нь бол манай тайзнаар бол орой олон тоглодог тийм. Тэгээд jazz club ч юм бол мэдээж jazz хөгжмөнтэй амин jazz хөгжмөнтэй байж ш л яг утгаараа ажиллаж байна. Тэгээд тэрнээс гадна jazz хөгжмийг бол заавал ингээд яг тийм тоглолт үзэж байгаа юм шиг ирээд бас сонсч болно тий. Гэтэ бас ингээд бас айгүй гоё уур амьсгал бүрдүүлдэг jazz хөгжим өөрөө. Тийм тэгээд бас Монгол бол яг jazz хөгжим jazz club нээхэд бол энэ бол яг цаг нь болцсон байсан юм санагдав. Тэгээд бид нар нээсэн. Тэгээд бас хүмүүс jazz club гэдэг ямар газар байх ёстой гэдэг ойлголт нь ч гэсэн бас авцсан байсан баг. Магадгүй одоо нэг La La Land гэх тэр кино гарсан шүү дээ тий. Айгүй олон хүмүүс тэр киног үзсэн байсан. Тэгэхээр одоо jazz club гэж ямар газар байх ёстойг бас ойлголт байсан. Тэгээд одоо бид нэр яг Fat Cat-ыг нээсэн чинь айгүй олон хүмүүсээс яг л La La Land чиглэн байж тэгээд тиймэрхүү бас тийм. Тэгэхээр монголчууд бас jazz хөгжмийн талаарч тэр бас jazz club-ын талаарч тэр ер нь бол ойлголттой болсон байсан. Тэгээд манай Fat Cat бол айгүй олон хүмүүс залуучууд орж ирдэг,
Гэтэ бас зөвхөн залуучуудаас бас айгүй болон гадаадууд орж ирдэг. Тэгээд ер нь бол ямар ч насны ямар ч тийм бас зүгээр л заавал жаз хөгжим сонирхдаг байх албагүй зүгээр л гоё орчинд ингээд цагаа өнгөрүүлэх хүмүүс хүслээ өмөрч гэсэн бас орж ирж айгүй орж ирдэг тийм. Магнолианы уран бүтээлүүдээ ямар чиглэлээр борлуулж байна? За нөгөөдгөр бас яг худалдаа авалт хэр байна? Энэ чиглэлийн үзэгч сонсогчдын бас мэдлэг мэдээлэл нь хэр их хангалттай байна гэж харж байна. Тэгээ одоо хөгжимчд нь бол хэд хэдэн орлогын их үсэртэй мэдээж CD зарж болно. Тэгээ тоглолт хийж болно. Тоглолтын плейтнээс бас орлого орж болно. Тэгээ одоо бол нэг стриминг гэдэг айгу тэр бол айгу хүчтэй болсон. Тэгээ стриминг бол яг нэг стриминг сайтууд байдаг шүү дээ. Одоо Spotify энтер гэдэг. Тэднээс бас орлого олох боломжтой. Тэгээд гол нь royalties-ийг авдаг байхгүй юу? Яг нэг зохиолч ирэхээр явах юм бол яг нэг одоо шинэ хөгжимч нь караоке ч юм уу, зочдуудл ч юм уу, кофе шоп ч юм уу хаанч явж исэн. Тэр нь цаашаа ингээд яг нэг уран бүтээлчд нь орлого орж явах хэвээр. Тэгээ тэр нь яг Монголд бол нэг болох байгаа юм. Тэгээд дээрэс нь бас merchandise зарж болно. Merchandise гэдэг нь бол яг хамтлагийн подолк ч юм уу, малгай юм уу, янз бүрийн юм дэж болно шүү дээ. Тийм тэгэхээр бол би бол Spotify-с л стримингээс л айгүй бас хөрхэн юу орж идэг орлоготой. Тэгээд тоглолт хийхээр бас тэрнээс бас мөнгө олчдаг. Түүнээс гадна шинээр гарч байгаа уран бүтээлчдэд одоо бас 20 жилийн өмнөхийг бодвол
маш их боломжтой болчихж. Би нэг яагаад хэлээд байгаа юм хэрэг 20 жилийн өмнө чинь ингээл нэг CD гаргах гал нэг кассет одоо цомог гаргах гад ч юм уу тий. Ингээл нэг газар очиж бичүүлээл тэрийг ингээд хүний гар оролцож аяг хийдэг гэсэн тий. Хүнээс хүнд дамжуулж худалдаалдаг байсан шүү дээ. Одоо тэгтэл ингээл цахимаар бүгдийг шийддэг болсон. Уран бүтээлээ ч гэсэн цахимд байрлуулаад хэмжээнээс ашгаа олж байна. Тэ? Магнолиан ч гэсэн энийг аяг хэрэгэлдэг юм шиг надад санагдсан. Тэгээ залуу хамтлаг уран бүтээлчд бол англи хэл хэрэгтэй. Яг хэл хэрэгтэй. Тэгээд яг мэдгүй байсан ч гэсэн бас асуугаад тий. Тэгээд ер нь бол аягүй боломж байгаа. Тэг өөр бол ухамсарлаа. Өөр бол ингээд тийм одоо боломжтой олж харах юм бол тийм ер нь бол аягүй боломж байгаа. Одоо хичнээн сайт дээр чи юугаа уран бүтээлээ борлуулж байна? Одоо нэг 30 сайт ч юм уу да. Тиймэрхүү л байдаг. Би ихтэй өөрөө хийдэг. Би одоо hi-fi өгөөд энэ цаашаа өгөөд тэгээд нэг тийм одоо сүлжээ тийм байгаа. Тэгээ заавал hi-fi энэ төр л өгөх албагүй. Ер нь бол одоо өөрсдөө ч гэсэн тий өөрөө хийсэн ч гэсэн тийм аягүй олон үйлчлэгнүүд байдаг болсон. Уул нь бол гадаад бол уран бүтээлчдэн төр бол бас мөнгө олох аягүй их боломжууд байдаг. Тэгээ яг тийм зах зээлтэй уран бүтээлээр ингээд одоо мөнгө олоод амьдраад ингээд явах боломжууд нь бол байдаг. Гэтэ Монгол бол арай бага байд юм болоо да. Тэгэхээр яг Монголын одоо хөрснө гэж ярих юм да. Одоо хөрснө жоох юм уу? Яг эдийн засгийн тэгээд одоо яг хууль зүйн талаас нь ч тэр одоо яг бүх нөхцлүүд нь яг хангалттай бүрдээгүй байдаг шалтгаанаас бол бас хөрснө жоохон сайн болдго юм уу да тий. Тэгэхээр одоо яг бид нар хүн болгон одоо нэг өөр ээж гэж бодъё л да нэг цэцгийн өөр ээж маань гэж бодъё л да тий. Тэгээд тэрийг хангалттай сайн хөрсөнд хийгээд сайн услах юм бол тэр нь одоо том гоё мод болдог ч юм уу гоё цэцэг болдог ч юм уу тий. Гэтэ Монголд бол хөрсөнч бас хангалттай сайн биш. Тэгээд хангалттай одоо усаа авч чадахгүй байгаа тий. Тийм тохиолдолд бол бид нар бол зүгээр айгүй олон хүмүүс бол зүгээр одоо өөрийнхөө потенциалыг тэ өөрийнхөө нэг тийм одоо цэцэг болгох хэрэгтэй байсан бол зүгээр зүлэг болдог юм уу тий. Эсвэл яг өөрийнхөө одоо хүсэж байгаа юмыг бол биелүүлж чаддаг байж магадгүй л дээ тий. Тэгээд дээрэс нь би бас айгүй азтай тий яг тэгвэл би бол яг боломжийн гэрүүлээс ирсэн болохоор бас заавал бас ингээд бас надад одоо хүслийнхаа дагуу ингээд юмаа хийгээд уран бүтээлээ хийгээд бас нэг жоохон цаг хугацаа байгаа. Өөрөө бас хөл дээрээ босч ирэхэд бас цаг хугацаа тийм боломжууд нь бол байгаа тий. Тэгэхээр бас би бас анханасаа ч гэсэн бас айгүй азтай л да. Тэгээ одоо хүзэл тоглоход ингээд анханасаа айгүй сайн мод ирчихсэн шүү дээ тий. Надад бол би бол тийм л гэж боддог тий. Манай аав ч хоёр ч гэсэн надад хэлдэг. Заавал одоо бидний хийж байгаа юм хий тий. Эсвэл заавал тийм бол иймч бол хуульч бол тий. Банкир бол тийм бол ерөөсө хилдэггүй. Ер нь бол хүн бол яг л өөрийнхөө дуртай сонирхдаг юм хийгээд явбал бас өөрийнх нь өөртөө ч гэсэн амьдралд нь бол илүү утга учир авчирдаг тий. Тэгээд бас өөрийнхөө бас хийж байгаа ажлаас бас таашаалах хэрэгтэй шүү дээ тий. Тэгээд дээрэс нь бас боловсрал гэдэг юм бол заавал мэрэгчлээ сонгоно гэсэн үг биш тий. Тэгээд одоо би бол Канадад урлагийн төвх art history гэдэг юугаар бол мэрэгчлэр бол төгссөн байгаа. Тэгээд яг их сургууль ороод тэгээд одоо маркетинг гарч юм уу тий эсвэл одоо эдийн засгч юм уу эсвэл уран бүтээлч юм уу ямар нэгэн тийм одоо өөрийнхөө мейжерийг сонсч мэрэгжлийг сонгож тэ тэр чинь бол яг насаараа хийх мэрэгжил гэсэн үг бол биш. Тэгээ миний хувьд бол боловсрол гэдэг бол яг мэрэгжлээс илүү өөрийнхөө оюун ухаанд ингээд тонолж байгаа юм болоо тий. Илүү хөгжүүлж байгаа юм байна. Тий илүү хөгжүүлж байгаа. Тэгээд одоо зөв бурууг ялгадаг тий үнэн удлааг ялгадаг. Тиймэрхүү одоо боловсрол гэдэг чинь бол өөрийнхөө тийм оюун ухааныг тийм одоо хамгаалах тийм одоо дархлаагаа бий болгож байгаа гэсэн гэж боддیں۔ Тэгээ одоо яг Дөлгөөний ингээд сонгоод явж байгаа салбар нь чиний сонголт ч тийм ээ. Тэгэхээр одоо яг ингээд явж байгаагаасаа таашаал авч чадж байгаа. Тий. Тэгээд одоо би ингээд өөрийнхөө хүсэл сонирхлоор тэгээд өөрийнхөө бас одоо мөрөөдөл гэх юм уу тэгээд тэр замаараа ингээд явж байгаад бол би бол өөрөө бол амьдралдаа айгүй дуучрал авч чаддаг. Тэгээ өөр юм хийжсэн бол би хямраад одоо хийж чадахгүй байх л та тий. Хүний амьдрал чинь бол тийм айгүй том хөлөг онц шиг гэж боддیں۔ Хөлөг онцыг бол ингээд 90 градус бол эргээд иргэн гэж байхгүй шүү дээ. Тэгвэл тийшээ явж исэн бол одоо 2-3 градусаар ингээд ирчих юм бол шал өөр айгүй олон жилийн дараа шал өөр газар очсон шүү дээ. Тийм тэгэхээр бол ер нь бол би тийм томоор нь харах ер нь дуртай. Яг одоогийн байдлаар бол би нэг төвшөнд үүссэн байгаа. Тэгэхээр ирээдүйд бол мэдээж дараагийн төвшөнд ингээд ер нь цаашаа ингээд хөрвүүлж бодож байгаа юм. Тэгээд ер нь бол юмд тууштай байх юм бол тэгэл амжилтанд хүрэх байхаа. За
урилгыг хүлээж авч ярилцсанд баярлалаа. Уран бүтээлийн болон ажлын өндөр амжилт хүсье хамт олондоос. За баярлалаа. За тэгээд Магнолианд баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч өөрийн уран бүтээлээ тойрогдох чиглэл болох инди фолк болон за одоо хийж хэрэгжүүлж байгаа уран бүтээлүүд, шин цомгийн ажил гээл за ерөнхийдөө бас энэ чиглэлээр зохион байгуулагддаг олон улсын болоод дотоодын тэмцээн оролдог маш олон чиглэлийн мэдээллүүдийг үзэгчд маань бас Магнолианы ярилцлагаас ойлгож ухаарсан байхаа гэж бодож байна. Тэгээд тун удахгүй шинэ он гарах чинь. Шинэ онд ч гэсэн маш олон зүйлүүдийг зорж тэмүүлж байгаа байх гэж бодож байгаа учраас тэр бүх төлөвлөсөн ажил, уран бүтээл, амьдралд нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За баярлалаа. Одоо хамтлагтай өрсөн баярлалаа. Үзэгчд маань ч гэсэн дөнгөсөө бас миний хэлсэн тодорхой хэмжээний мэдээллүүдийг та бүхэнд сонирхолтой байсан байхаа гэдэгт итгэж байна. Тэгээ хамт байсан та бүхэндээ баярлалаа. Амралт өдөр айтахтай сайхан өнгөрөөрэй. Өдөрт та бүхэн сайхан амарч байна уу? Амралтын өдөр бүр тантай сонирхолтой зочныг уулзуулж таны мэдхүй мэдээллийг хүргэдэг Санчир гарагийн зочин нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Шинэ жилийн уур амьсгал орсон энэ цаг мөчид бид энэ удаагийн нэвтрүүлгээрээ дамжуулаад үзэгч та бүхэнд урлагийн салбар тэр дундаа инди фолк урсгалын талаар ярилцахаар залуу уран бүтээлч Магнолианыг нэвтрүүлэгтээ урьсан юм. Ингээд даруухан дөлгөөхөн түнтэй уран бүтээлийн талаар инди фолк урсгалын талаар мөн өнөөдөр залуучуудад байгаа боломжийн талаар ярилцсан сонирхолтой ярилцлагыг хүлээн авч байна. За сайн уу Дөлгөөнөө? За сайн уу? Удаа олцсонго хоёлаа. Харин тэглээ. Бараг 2-3 жил болчих яач юу? Энэ өдрийн мэнд Магнолиан. За сайн байна уу? Тэгээ харин сая сүүлд өнгөрсөн 7 хоногт ярьсан чи ажил ихтэй байгаа, уран бүтээл ихтэй байгаа гэдээ ярьж байсан. Нэвтрүүлэг маань ерөнхийдөө амралтын өдөр гардаг болохоор хоёул амралтын өдөр юу гэдэг талаараа эхлээд нэг амралтын өдөр тэгэл лагерын хавьд дуртай. Тэгээ одоо өвөл болсон юм чи хотод бол амар утаатай хэцүү байдаг шүү. Тэгэл лагер явах дуртай. Тэгээд ер нь бол зүгээр л гэртээ сайхан юу ч ихгүй итгэс сайхан байх шүү дээ. Тий. Магнолиан Дөлгөөн яагаад Магнолиан гэдэг нэрийг уран бүтээлийн нэрээрээ сонгосон юм бэ? Хамтлагт нэр өгөх айгүй хэцүү юм байлээ. Дуучин Магнолиан гэл тэгэхээр би одоо Магнолианы урлагийн нэр нь Дөлгөөний урлагийн нэр нь Магнолиан баг гэж болгоодсон. Тийм чинь хамтлагийн нэр юм билээ шүү дээ, тий? Гүү. Ерөөсөө л тий. Одоо уран бүтээлч нэр гэх юм уу да тий. Тийм яг мэдээж андаар тоглохоор хамтлаг болчдөг. Тэгээд одоо манай хамтлагт одоо жишээ нь коллеж хамтлагийн бөмбөрчин жамуух тоглолтын тэгээ сая нэг хэсэг нэг jazz train хамтлагийн контрабас чинь манад баста тоглож байсан. Тэгээд яг Магнолиан гэдэг нэр дээр тогтгоос өмнө бол хит юмнууд оролцож исэн. Тийм. Тэгээд яг эцэст яг Магнолиан гэдээ тогтсон. Тэгээд яг одоо тэрнтэйгээ эвлэрнэ гэл. Тэгээд тийм Магнолиа яг Магнолиа гэдэг нэр нь үг нь бол англиар бол нэг юм зүгээр нэг тийм зэсгэний нэр юм байлээ. Гэтэ яг харахад бол яг тийм Монголиа гэж бичсэн юм шиг. Тэгээ ер нь бол бичиг нь айгүй ойролцоо. Тийм тэгээ дээр үед би нэг юу уншиж байгаа ч үлээд нэг Магнолиа гэдэг үгийг уншаад тэгээд яг Монголиа гэдэг андуурж ирснээр санаж. Тэгээд тэр ягаад ч надад ингэж үлдсэн. Тэгээд тэрийг нь тэгээд яг хамтлагтаа нэр сонгох болсон чинь тэр Магнолиан гэдэг тэгээд тэр үгэн дээр жоохон тоглолт хийгээд ер нь бол хамтлагаа бүрдүүлэхдээ бол өөрөөр хамтлагуудаас ингээд гişүүдийн түүгээл ингээд нэг хамтлаг бүрдүүлчихсэн шүү дээ. Тэгвэл яг хөгжмөө бичээд зохиогоод цохих юм дээр бол би ганцаараа л бүх шийдвэрээ гаргаад юмуд бол дуунууд бол өөрөө зохиод. Шин цамгаа гаргах гэж байгаа юм уу? Тийм би одоо шин цамгийнхаа бичлэгт орсон. Ороод ер нь бол нэг 2-7 хоног болж байна. Тийм тэгээ би мөнх хориглоод продюсертай ажиллаж байгаа. Тэгээд манай продюсер маань энэ 7 хоногт гадагшаа явсан хэд 7 хоног. Тэгээд тийм явахаас өмнө хэдэн дуунууд амжуулъя гэх тэгээд нэлээд шахуул ажилласан тэр 7 хоногт. Тэгэхээр шин цомог бас нэлээдгүй хүлээлттэй байгаа болов. Ялангуяа Магнолианы сонсогчдын хувьд тий одоо шин цомог бол нэг 9-10 дуу орчих баг. Одоо шин цомгийн хэдэн дуу бэлэн болсон байна? Шин цомогт ер нь бол би нэг 9 мө 10 дуу оруулъя гэж бодож байгаа юм. Тий тэгээд дуунууд нь бол ерөнхийдөө бол одоо бүрдээд л явж байгаа тий. Тэгээд ямар ч сан юу дуусгасан 3 дуугаа бичсэн байгаа. Тий. Шин дуунууд бол амар гоё болж байгаа. Би бол өөрөө бол дуунууд амар дуртай байхаа гэлээ. Тий тэгээд тийм хүмүүс харагдасаа л гэж бодож байна. Одоогоор бол 3 дуугаа л студиудаар бичсэн байгаа. Тэгээд тэр 3 маань бас айгүй гоё болсон. Тэгээд тий зарим дуунууд нь бол ер нь нэг хагас дутуу нэг 50% тач явж байгаа. Зарим дуунууд нь 70% тач явж байгаа.
зарим дуунууд нь 30% тажин тэр явж байгаа. Гэтэ ямар ч гэсэн дуусна тий. Ер нь хизээ гаргая гэсэн төлөвлөгөөтэй. Man тэр гэж аль дээрээс л би баг энэ он багтаагаад гарах чи гэсэн чинь тэр бол мэдээж одоо тий 90 тоног гарах юм машин тий. Тэгээд бараг л 5 сарын үед ч юм уу гаргая гэж төлөвлөж байгаа. Тэг ер нь бол яг ботер ярих юм бол 5 сарын үед л гарах юм шиг шүү дээ. Гой болж байгаа гэдэг дүгнэлтэнд хүрэж байгаа гол юм нь юу вэ? Одоо жишээ нь за яг нэг урсгалаар дуулдаг дуучид аюу ховролчлаа шүү дээ тийм ээ. Ялангуяа нэг орчин үеийн хөгжмийн урсгал нөгөө темптэй ийм аянуудтай ийм чиглэлээр дуучид одоо маш их уран бүтээлээ төрөвдөг болсон байна шүү дээ. Одоо жишээ нь Магнолианы шинэ цомог иймэрхүү төрлийн эсвэл арай өөрөө. Ер нь бол шинэ цомог бол айгүй өөр болж байгаа. Дуунууд нь ч гэсэн бас өмнөх дуунууд нь айгүй намуухан тийм оюунгийн халиалтай гэж байна. Тиймэрхүү байсан бол одоо бол шинэ дуунууд бас айгүй илүү бүрэн амтлагаараа тоглох илүү хурдан биттэй ч юм уу. Бит дуунууд ч гэсэн бас айгүй их байгаа. Тэгээд тийм гэхдээ ер нь бол надад бол хамгийн чухал юм нь бол дуунуудаас бол таашаал авах хэрэгтэй. Тэгээд дуунууд нь бас айгүй гоё мэдрэмжтэй явах хэрэгтэй. Тэгээд дуунууд ер нь бол хөгжим гэдэг чинь бол эцээс яг л мэдрэмжийн л асуудалтай гоё мэдрэмж авчирч байвал те ямар хөгжим орсон ямар бичлэгтэй байна тэр мөр бол хамаагүй хамгийн гол нь яг гоё мэдрэмж гоё тийм орчинд авчиж чадчихвэл бас хамгийн чухал. Тэгээд тийм би бас өөрийнхөө шинэ дуунуудаас надад айгүй гоё мэдрэмж гоё тийм болж байгаа болохоор тийм кафтай гэх юм уу да тийм болж байгаа болохоор би айгүй дуртай байгаа. Өмнөх одоо анхны цомгоос бас ямар ялгаатай байгаа вэ? Миний ихний цомог одоо 16 онд гарсан нөгөө Famous Man гэдэг цомог бол илүү тийм acoustic singer songwriter тийм дуунуудтай байсан бол одоо шинэ цомог байна. Одоо илүү rock талдаа ч юм уу, илүү experimental талдаа ч юм уу, тиймэрхүү талдаа. Тийм тэгээд ер нь бол ингээд нэг дууч ч юм уу, хамтлагч юм уу, ямар нэг уран бүтээл ингээд нэг хайрсанд орчхоор тэрнээсээ гарах айгүй хэцүү байдаг байхгүй. Тэгэхээр би бас одоогоор бол одоо нэг гитар барьсан нэг тийм folk дуучин гэдэг тийм имижтэй бол тэгээд тэрийг одоо нэг жоохон ивдэг ч юм уу эсвэл тэр одоо имижээ нэг жоохон тэлхэл тийм зорилготой байна. Тэгээд тэрийг бол яг өөрөө бол би зориуд хийж байгаа юм байна. Гэтэ мэдээж бас яг дуунуудаа гарахтаа бол одоо миний мэдл байхгүй айгүй олон санаандгүй юмнууд бас айгүй болдог те. Тэгээд дуунууд бол яг хөгжих болохоор бол яг өөрөөхөө замаараа л ингээд хөгждөг дуунууд нь. Тийм гэтээ бол би бас өөрөө бас шинэ дуунууд дээрээ ч гэсэн бас илүү одоо магадгүй синт оруулдаг ч юм уу тийм илүү бөмбөртөө тэгээд бас мэдээж миний дуунуудаар бол үлээ хөгжим бас айгүй их ордог тийм. Тэгээд тэр ч гэсэн бас одоо байгаа шинэ дуунууд дээр. Гэтэ яг мэдээж нэг гитартай дуунууд байгаа. Тийм. Тэгээд энэ удаагийн цомог бол яг бүрэн хэмжээний цомог болж байгаа. Өмнөх Famous Man бол яг 6 дуутай тийм EP богино хэмжээний цомог гэж явж байсан бол энэ удаа бол яг жигнэсээ анхны бүрэн хэмжээний цомог болох юм. Шинэ дуунууд бас л гэдэг байна шүү дээ англи хэл дээр. Тийм ер нь бол би бүх дуунуудаа бол ялчгүй англи хэл дээр байгаа. Тэгээд гэтээ хэдэн дуунууд нь бол би л нэг чадвал бол нэг 5 дуунд нь бол монгол үг бичиж гэж бодож байгаа. Тийм тэгэхээр бол монгол дуунууд бол хамаагүй илүү олон болчих. Тэгээд мэдээж монгол би өөрөө монгол тэгээд Монголд бас мэдээж тийм одоо сонсогч тэгтэй юм чинь бас монголоор гаргуулсан хүмүүст илүү ойрхон боддог юм билээ тийм. Тэгээд би бас өөрөө ч гэсэн монголоор дуулахаар бас надад ч гэсэн илүү бас ойрхон байна. Монголын хөгжмийн ертөнцид гарч ирж байгаа Магнолианы талаарх нэвтрүүлгийг үзэгч та үзэж байна. Харин одоо үргэлжлүүлэн түүний анхны Famous Man нэртэй EP буюу богино хэмжээний цомог болон цомогт багтсан дуунуудын тухай товч танилцуулгыг хүргэе. Магнолианы анхны цомог болох Famous Man нь нийтдээ 6 дуунаас бүрдсэн. Цомгийн продюсерээр мөнх хөргөл ажиллаж, бөмбөрийг The Lemons-ийн өнөр үер, бүрээг хонгороо, бейс гитарыг Мартин зэрэг хөгжимчид тогложээ. Цомог ерөнхийдөө орчин үеийн хотод амьдардаг хүнд зориулагдсан ч юм шиг, эсвэл бүр хүүхдийн үлгэрийн ном дотор явж байгаа ч юм шиг уур амьсгалтай болсон гэж Магнолиан өөрөө тодотгож ярьдаг. Хамгийн гол онцлог нь цомогт багтсан дууг эхлэл, өрнөл, төгсгөл хэлбэрээр байрлуулсан гэмээр дарааллаар нь сонсохыг зөвлөдөг байна. Түүний цомогт орсон дуунууд ямар нэгэн зохиол мэт бүгд өөр өөрийн гэсэн төрсөн түүхтэй. Бас амьдралын баясгалантай өдрүүдээс эхлээд алдаж онож унаж бүдрэх гээд олон бодол эргцүүлийг багтаасан 6 төрлийн өөр өнгийг бүрдүүлсэн дуунуудтай. Хамгийн сонирхолтой нь энэ цомогт орсон бүх дуу англи хэл дээр бөгөөд ердөө ганцхан дуу монгол хэл дээр зохиогдсон байна.
Хамгийн эхний дуу The Dream of Ridiculous Man. Энэхүү дуунд нэгэн залуу амиа игүүтгэх талаар бодсон ч гэртээ хараад зориглож чадалгүй унтаж орхидог. Дараа нь тэр зүудэл сэрэхтэй өөр хүн болсон тухай өгүүлдэг байна. Харин хоёр дахь дуу The Beach Song. Магнолианы энэхүү цомгийн дуунууд нь тэр чигээрээ гунигийн биш гэдгийг энэхүү дуу илтгэн. Энэ дууг сонсоход л далайн эрэгт очисон юм шиг сэтгэл төрдөг учраас тэр энэ дундаа The Beach Song гэх нэрийг өгсөн байна. Харин 3 дахь дуу нь Banquet буюу өвөлжөө. Магнолианы зохиосон дуунууд дотроос өвөлжөө гэх дуу нь түүний монгол хэл дээр бичсэн анхны дуу бөгөөд цомгийн 3 дахь дуу болон багтжээ. Харин 4 дахь дуу Etiquette. Энэ уран бүтээл ердөө 3 цагийн дотор зохиогдсон байна. Энэхүү дуу нь албан ёсоор хуульчилж батлаагүйч амьдралд хаасайгүй мөрдөгддөг ёс зүй гэх үгээр нэрлэгдсэн байна. 5 дахь дуу Famous Man. Цомгийн нэр болсон энэхүү дуу нь Магнолианы өөрт нь хамгийн их таалагдсан уран бүтээл нь болсон гэдэг. Учир нь дэндүү ганган биш, бас дэндүү уйтгартай биш дуу болж чадсан гэнэ. Харин 6 дахь дуу буюу хамгийн сүүлийн дуу The Bride and the Bachelor. Дуучин Цэлмүнтэй хамтарч дуулсан энэхүү дууг Магнолиан анх 2014 онд зохиосон байжээ. Хожим нь эргээд сонсоход дажгүй санагдсан тул дахин найруулж дуучин Цэлмүнтэй хамтран дуулсан нь түүний сонсогчдод ихээхэн таалагдсан юм. Ийхүү түүний анхны цомог сонсогчдод хүрсэн бол эх 2019 оны 5 дугаар сард 2 дахь бие даасан бүрэн хэмжээний цомгоо сонсогчдод хүргэхээр бэлтгэл ажилдаа ороод байгаа гинэ. For you to hear. If I can't marry you, I'll go. On my chariot of gold. There is only this I know. I will die before I'm old. Дөлгөөнөө хизэнээс дуулж эхэлсэн бэ? Ер нь сүүл уран бүтээлээ хийж эхлэхэд нь л дуулдаг юм байна гэж мэдсэн болохоос биш өмнө нь ерөөсө дуулдаг тухай ерөөсө мэдж байгаагүй. Тэгээд хизэнээс ер нь энэ хөгжмийг сонирхож эхэлсэн юм бэ? Би багаас л хөгжмөд хайртай хөгжим сонсдог байсан. Яг гитар тоглож эхэлсэн үе гэвэл нэг 12 тал байсан баг. 12 тал байхдаа анх яг гитар аваад тэгээд гитар сурч ирсэн. Тэгээд хэдэн жилийн дараа яг өөрөө дуу бичих гэж оролдож марлаа тий. Тэгээд явсаар гал хідэн дуунуудаа бэлэн болгочвол яг дуунуудаа бүрэн хэмжээний дуунууд бүтэн дуунууд олгоод тэгээд яг CD-гээ гаргасан. Тийм тэр бол тэгээд угаасаа нэг өөрийн уран бүтээл энэ төр байхгүй. Тэгээд гадуурын тоглолтын юм чинь бас нэг зарлаад байж яах вэ тэгээд нэг тий. Яагаад ер нь амьд хөгжим сонгосон юм? Тэр дундаа яагаад инди фолк гэдэг энэ урсгалыг сонирхсан юм болоо? Би угаасаа л багасаа тийм одоо амьд хөгжим сонсч өссөн. Тэгээд магадгүй би одоо хипхоп сонсдог байсан бол одоо хипхоп дуучин рэпер болсон ч явж байгаа юм уу тий. Тэгээд бас бүр багасаа бараг 8 наснаас хойш яг 8 тагтаа яг анх нь хөгжим сонсч анхааралтай сонсч ингэж мэдэрч эхэлсэн. Тэгээд тэрнээс хойш миний хөгжмийн одоо сонирхол одоо вкус гэх юм бол зөндөө өөрчлөгдсөн. Тэгээд одоо л яг илүү дотоорцсон юм болоо да. Гэтэ бас мэдээж бас айгүй олон шинэ содын юм гэж сонирхол сонсоод явж байгаа. Тэгээд ер нь хөгжим чинь бас өөрчлөгдсөн юм байна шүү дээ. Тэ одоо 10 жилийн өмнө сонсч байсан хөгжим одоо л өөрчлөгдөж байгаа тий. Тэгэхээр бас тэгээд магадгүй тэр нь бол технологийн ч гэсэн дэвшлүүд болж байгаа. Тэгээд бас одоо мэдгүй мод яагаад өөрчлөгдсөн тэрийг бол мэдгүй л дээ. Тэгээд би яг заавал хөгжмөдөө заавал мод агна гэж боддог. Гэтэл мэдээж одоо шинээр сонсож байгаа одоо
хөгжмөд бол мэдээж надад нөлөөлж байгаа. Тэгээ тэрийг бол одоо шинэ дуунуудаа яалтчгүй ингээд одоо өөр ирэхгүй өөрийн баг мэдлгүй ингээд бол уусчлаа гах тийм. Гэтэ Дөлгөөний уран бүтээлийг сонсохоор их өөр сонсогддог юм өөр салхи бас орж ирж байгаа юм шиг надад санагддаг байхгүй. Ягаад тэгэхээр байдгал гэдэг ийм юмнууд сонссоор байгаа бас бид нэр ийм хайрцагт орсон байт юм болов. А тэгээ Дөлөөнийхийг ингээд сонсохоор арай нэг өөр юм орж ирээд байдаг байхгүй. Нэгдүгээрт хоёрдугаарт дээр нөгөө бүх уран бүтээлээ хийхийн одоо ганцыг тооцвол дандаа англи хэл дээр хийдэг тий. Тэгэхээр энэ уран бүтээлийн онцлог нь яг Дөлгөөнөөг ингээд харуулад байна уу? Мэдээж хүн чинь юм хийж эхлэхээр яг сонсдог юмнуудаа ч юм уу үздэг юмаа ч юм уу уншдаг юмаа дуурайж хэлнэ шүү дээ тий. Тэгээд тэр бол ер нь бол уран бүтээл дээр бол 100% оригинал юм гэж байхгүй. Тэгээд ер нь бол дандаа л хүн харсан үзсэн юмаа дуурайж ижил сайн болно. Тийм сайн болж тэгээд өөрийнхөө дуу хоолойг олдог тийм. Тэгээд тийм миний сонсдог хамтлагууд ч гэсэн бас айгу ондоо өөр л байсан баг. Тэгээд би яг өөрөө хөгжим хийх болохоор би яг өөрөө юу хүсэж ийснасаа илүү яг юу хийхийг хүсэхгүй байгаагаас илүү мэдчихсэн баг тий. Тэгэхээр яг зарим хүмүүс бол би яг тим хиймээр ингээд мэддэг байсан болцоо. Би тим хийхгүй гэж жоохон юмдаас ингээд толцоор гаал нэг зэг дээр очсон баг тий. Тэгээд тэгэд англиар дуунуудаа хийх шалтгаан нь бол би яг багасаа л яг ер нь бол англиар юм сонсч юм үзэж юм уншиж өссөн. Тэгээд яг дуунуудаа хийх болсон чинь тэгэл ялцгүй англи хэл дээр л дагаад ирсэн л. Тэгэхдээ мэдээж бас би заавал англи хэл дээр хийдэг шалтгаан нь бол монголоор хийхгүй гэдэг утгатай биш. Би мэдээж дуунуудаа бол монголоор хийхийг гаргахыг бол хүсдэг. Тэгээд одоо шинэ дуунуудаас ч гэсэн бас хэдийдэн бас монгол үгтэй болгож гаргах байхаа. Яалтчгүй Магнолиан за ялангуяа би бас нөгөө илүүтэйгээр сонсогч үзэгчдэд хүрсэн дууг нь өвлжөө гэж хардаг. Тэгээд өвлжөө гэдэг тэр дуу анх ингээл телевиз радиогоор цацагдаж эхэлж байхад яалтчгүй л нэг өөр уур амьсгал байсан. Магадгүй бас нөгөө удаан хүлээгдсэн байсан. Яг тийм чиглэлээр дуулдаг байсан. Одоо жишээ нөгөө Батөргөл гэдэг дочин ч гэдэм үү те. Тэрнээс хойш бол яг ингээ нөгөө дагнаад ийм инди фолк чиглэлээр гарч исэн дуу айгу ховор байсан баг л та. Тэгээ яалтчгүй нэг шин мэтэр хүлээж авсан. Тэгэхээр шинэ урсгалыг хүнд таниулна гэдэг хэцүү шүү дээ. Тэгэхээр Магнолианы хувьд яг энэ урсгалаараа маст хүрий гэж зордгоо. Эсвэл зүгээр л яг л энэ чиглэлийг ойлгодог мэдэрдэг энэ хүмүүстээс сонсгоцсон байхад хангалттай гэж. Яг мэдээж бол олон хүн сонсвол сайн. Тэгээд би бол мэдээж айлуулах олон хүмүүсийг бол миний дууг сонсоосоо л гэж найддаг. Зөвхөн өөртөө зориулж хүн уран бүтээл хийхгүй шүү дээ тийм ээ. Хүмүүст зориулж уран бүтээл хийн. Тэгэхээр бас хүмүүс сонсвол их сайн л ах тий. Тийм тэгээд тийм би бол ерөөсөө ингээд дуу хийж та тэр дуугаа одоо дуусчих шүү дээ тий. Гэтэ хүмүүс түрээгүй л тэр дуу ингээд дуусаагүй юм санагддаг байхгүй. Тэгэхээр мэдээж айл болох олон хүмүүст хүрэх олон хүмүүс сонсоосоо л гэж боддог. Тийм. Гэтэ мэдээж хүмүүст бол хүмүүс энийг сонсох байх гэж дуугаа ингэж тэр хэлбэрт оруулж хийхгүй. Тэгээд тийм яг Магнолианыг бол илүү арай цөөн хүмүүс сонсдог тий. Бүр ингээд амар том одоо сая хүмүүс сонсдог бол биш. Гэтэ тийм. Гэтэ бол ер нь бол би хүмүүст бол дуугаа өрхийг л хүсдэг. Тийм хүмүүсийг бол контролдох айгүй хэцүү шүү дээ. Хүмүүсийг бол ерөөсөө юмыг бол хөвшөөр хийх боломжгүй. Хүмүүсийг зүгээр л юм хийх хүслийн л төрүүлж болно тий. Тэгэхээр миний хөгжмийг сонсдог хүмүүс нь бол яг сонирхсон хүсдэг одоо миний дууг сонсоод өөрт нь таашаал авчирдаг хүмүүс нь л сонсдог байх л та. Мэдээж айлуулах олон хүмүүс сонсохыг л би бол зарим. Тийм. Гэтэ бол яг одоо жишээ нь одоо хүмүүс одоо амар трап сонирхдаг болт юм чинь би одоо трап дуу хийх хэрэгтэй юм байна ч юм уу тий. Тиймэрхүү юм бол тийм ерөөсөө бод. Масс трап сонирхоод байгаа юм чинь гэдэг хандлагаар бол. Анх юу нь яагаад өөрөө дуугаа дуулахаар болчихв? Дууч болдоогүй. Яг тийм. Би аль дээрээс уулна бол хамттай болох гэдэг айгүй хичээсэн. Тэгээд өөрөө бол дуунуудаа зохиогоод тэгээд нэг өөр нэг дуулдаг хүнтэй хамтраад тэгээд нэг хамтлаг энэ төр байгуулга гэж зөндөө боддог байсан. Тэгээд эцэст нь яах вэ яа би баг ганцаараа явцсан намайг амар юм байна гэдэг. Тэгээд өөрөө л нэг дуугаа дуулаад тийм. Өөрөө тэгэл ганцаараа л одоо яг Магнолиан гэдэг нэрээр явж байгаа. Яг энэ ямар чиглэлийн урсгал юм бэ? За инди фолк гэдэг бол за фолк гэдэг урсгал бол одоо яг англиар нь яг Америкт хэлэх юм бол одоо ардын дууч тийм үү та. Бүр ингээд хин одоо зохиосон мэдхгүй тийм доонууд болсон байдаг шүү дээ тий.
хүн болгон дуулсаар гад тийм одоо зохиолч нь мэддэхгүй дуунууд болсон байдаг шүү дээ. Дуунууд гэж хэлдэг. Тийм фолк нэг тийм ардын дуунууд гэж хэлдэг. Тэгээ одоо бол хөгжмийн урсгалыг солиол яваад идэг гэсэн үг үү? Тийм тэгээд одоо cover хийсээр байгаа. Тэгээд айгүй олон хүмүүс дуулсаар гад Монгол ч гэсэн айгүй олон тийм дуунууд байдаг те. Тэгээд одоо найрн дээр чинь хүн болгон дуулаад өндөр тийм дуунууд байдаг. Тэр чинь бол одоо Монгол фолк дуунууд гэсэн үг те. Тэгэхээр яг фолк чиглэлээр дуулдаг хүмүүс гэдэг бол яг өөрөө гитараа бариад ингээд дуулдаг тийм уран бүтээлч одоо singer songwriter folk гэдэг юм да. Тэгээд тэгээ инди гэдэг нь бол independent гэсэн үг. Ямар нэгэн студид одоо лейблд хамрагдаагүй яг өөрөөхөө ингээд бие дааж уран бүтээлд үнэлж байгаа тийм хүнийг бол инди independent гэж байгаа. Independent гэдэг нь богиносон тавчсан хэлбэр инди. Тэгээд тийм инди folk гэдэг бол яг л одоо орчин үеийн нэг тийм гитар барьж дуулдаг тийм гаруудыг хэлдэм болоо да. Чөлөөт ардын уран бүтээлч юм уу орж болох юм бол тийм чөлөөт ардын уран бүтээлч. Рок хэмээх хөгжмийн урсгал 1940-оос 50-аад оны үеүүдэд үндэс суурь тавьсан гэж үздэг байна. Тухайн үед түгээмэл байсан blues, jazz, country, folk болон rock and roll, gospel гэх мэт олон хөгжмүүдийн нөлөөнд өөрийн дүр төрхийг бүрдүүлэн үүсэж байжээ. Рок хөгжим гэж хөгжмийн урсгалын дэд ойлголтыг хэлнэ хэмээн Википедиад тэмдэглэсэн байна. 1950-аад оны сүүл 1960-аад оны ихээр хөгжмийн өөр урсгалуудтай тухайлбал бит хөгжим, blues гэх мэттэй нийлэн 1960-аад оны сүүлээс рок н роллтой холимог байдлаар хөгжиж ирсэн гэж тэмдэглэгдэжээ. Рок хөгжим дотроо олон төрөл жанртай, үүнийг залуусын соёлоор тодорхойлж болно хэмээн тэмдэглэсэн байна. За харин нэвтрүүлгийн зочин Магнолианы хувьд инди фолк урсгалаар тоглодог. За энэ урсгал 1990-ад оны инди рок урсгалаар тоглодог хөгжимчид анх дэлгэрүүлснээр олон нийтэд төгсөн гэж үздэг байна. Инди фолк урсгалын хувьд акустик гитарын аялал, уламжлалт хөгжмийг контемпораритэй хослуулдгаар онцлог гэж үзжээ. Мөн фолк урсгалаар тоглодог хөгжимчдийн хувьд гитараа бариад өөрөө дуугаа зохиож тоглоход хялбархан байдаг. Дээрээс нь тийм ч сайн дуулдаг байх заавал шаардлагагүй байдаг гэх зэрэг онцлог шин чанаруудыг нь дурдж болох юм. Инди фолк чиглэлийн уран бүтээл болох Магнолианы өвөлжөө дууны хувьд гэхэд англи болон монгол хувилбараар бүтээгдсэн, эхлээд англи хувилбараа зохиож дараа нь хөгжмөдөө тохируулан монгол шүлэг бичиж байсан тухай дурджээ. Намуухан химнэл чадварлаг гитарын аялал, фолк хэв маяг нь энэ дууг ихээхэн өвөрмөц болгосныг та сонсох боломжтой. Хамгийн сонирхолтой нь англи-монгол хувилбарууд өөр утга санааг илэрхийлсэнийг сонссноор мэдэх юм аа. Англи хувилбар дээр нь гэхэд элдв арга хэмжээ, банкд залхсан хүний тухай өгүүлдэг бол монгол хувилбарт нь өөрийгөө танихаа байсан хүн өөрийгөө дахин олохын тулд уул руу аялаж байгаа тухай гардаг хэмээн дурсжээ. Баавга өвлийг ууланд, агууд унтаж ичиж өнгөрөөгөөд хавартай ахин шинээр золгодог гэдгээс санаа аван өвөлжөө хэмэх нэрийг дундаа өгсөн гэж уран бүтээлч дурдсан байдаг юм байна. Өдөрт та бүхэн сайхан амарч байна уу? Амралтын өдөр бүр тантай сонирхолтой зочныг уулзуулж таны мэдхүй мэдээллийг хүргэдэг Санчир гарагийн зочин нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Шинэ жилийн уур амьсгал орсон энэ цаг мөчид бид энэ удаагийн нэвтрүүлгээрээ дамжуулаад үзэгч та бүхэнд урлагийн салбар тэр дундаа инди фолк урсгалын талаар ярилцахаар залуу уран бүтээлч Магнолианыг нэвтрүүлэгтээ урьсан юм. Ингээд даруухан дөлгөөхөн түүнтэй уран бүтээлийнхэн талаар инди фолк урсгалын талаар мөн өнөөдөр залуучуудад байгаа боломжийн талаар ярилцсан сонирхолтой ярилцлагыг хүлээн авч байна. За сайн уу Дөлгөөнөө? За сайн уу. Удаа болцсонго хоёлаа. Харин тэглээ. Бараг 2-3 жил болчих яач юу? Энэ өдрийн мэнд Магнолиан. За сайн байна уу. Тэгээ харин сая сүүлд өнгөрсөн 7 хоногт ярьсан чи ажил ихтэй байгаа, уран бүтээл ихтэй байгаа гэдээ ярьж ирсэн. Нэвтрүүлэг маань ерөнхийдөө амралтын өдөр гардаг болохоор хоёул амралтын өдөр юу гэдэг талаараа эхлээд нэг. Амралтын өдөр тэгэл лагерын хойгоо дуртай. Тэгээ одоо өвөл болсон юм чи хотод бол амар утаатай хэцүү байдаг шүү. Тэгэл лагер явах дуртай. Тэгээд ер нь бол зүгээр л гэртээ сайхан юуж ихгүй ихтгэс сайхан байх шүү дээ. Тий. Магнолиан Дөлгөөн яагаад Магнолиан гэдэг нэрийг уран бүтээлийн нэрээрээ сонгосон юм бэ? Хамтлагт нэр өгөх айгүй хэцүү юм байлээ. Дуучин Магнолиан гэл тэгэхээр би одоо Магнолианы урлагийн нэр нь Дөлгөөний урлагийн нэр нь Магнолиан баг гэж болгоодсон. Чи хамтлагийн нэр юм билээ шүү дээ, тий? Гүү.
Ерөөсөө тийм одоо уран бүтээлч нэрх юм уу да тийм яг мэдээж ам дээр тоглохоор хамтлаг болчдөг. Тэгээд одоо манай хамтлагт одоо жишээ нь коллеж хамтлагийн бөмбөрчин жамуух тоглолтын тэгээ сая нэг хэсэг нэг jazz train хамтлагийн контрабас чинь манад баста тоглож байсан. Тэгээд яг Магнолиан гэдэг нэр дээр тогтгоос өмнө бол хэд юмнууд оролцож исэн. Тийм тэгээд яг эцэст яг Магнолиан гэдээ тогтсон. Тэгээд яг одоо тэрнтэйгээ эвлэрнэ гэл. Тэгээд тийм Магнолиа гэдэг нэр нь үг нь бол англиар бол нэг юм зүгээр нэг тийм зэсгийн нэр юм байлаа. Гэтэ яг харахад бол яг тийм Монголиа гэж бичсэн юм шиг. Тэгээ ер нь бол бичиг айгу ойролцоо. Тийм тэгээ дээр үед би нэг юу уншиж байгаа ч үлээд нэг Магнолиа гэдэг үгийг уншаад тэгээд яг Монголиа гэдэг андуурж ирснээр санаж. Тэгээд тэр ягаад ч надад ингэж үлдсэн. Тэгээд тэрийг нь тэгээд яг хамтлагтаа нэр сонгох болсон чинь тэр Магнолиан гэдэг тэгээд тэр үгэн дээр жоохон тоглолт тэгээд ер нь бол хамтлагаа бүрдүүлэхдээ бол өөрөөр хамтлагуудаас ингээд гişүүдийн түгээл ингээд нэг хамтлаг бүрдүүлчихсэн шүү дээ. Тэгээд яг хөгжмөө бичээд зохиогоод цохих юм дээр бол би ганцаараа л бүх шийдвэрээ гаргаад дуунууд бол өөрөө зохиод байна. Шин цамгаа гаргах гэж байгаа юм уу? Тийм би одоо шин цамгийнхаа бичлэгт орсон. Ороод ер нь бол нэг 2-7 хоног болж байна. Тийм тэгээ би мөнх хориглоод продюсертай ажиллаж байгаа. Тэгээд манай продюсер маань энэ 7 хоногт гадагшаа явсан хэд 7 хоног. Тэгээд тийм явахаас өмнө хэдэн дуунууд амжуулъя гэл тэгэл нэлээд шахуул ажилласан 4-7 хоногт. Тэгэхээр шин цомог бас нэлээдгүй хүлээлттэй байгаа болоо. Ялангуяа Магнолианы сонсогчдын хувьд тий одоо шин цомог бол нэг 9-10 дуу орчих баг. Одоо шин цомгийн хэдэн дуу бэлэн болсон байна? Шин цомогт ер нь бол би нэг 9 мө 10 дуу оруулъя гэж бодож байгаа юм. Тий тэгээд дуунууд нь бол ерөнхийдөө бол одоо бүрдээд л явж байгаа тий. Тэгээд ямар ч сан юу дуусгацсан 3 дуугаа бичсэн байгаа. Тий. Шин дуунууд бол амар гоё болж байгаа. Би бол өөрөө бол дуунууд амар дуртай хаа гэлээ. Тий тэгээд тий хүмүүс харагдасаа л гэж бодож байна. Одоогоор бол 3 дуугаа л студиудаар бичсэн байгаа. Тэгээд тэр 3 маань бас айгүй гоё болсон. Тэгээд тий зарим дуунууд нь бол ер нь бол нэг хагас дутуу нэг 50% таач явж байгаа. Зарим дуунууд нь 70% таач явж байгаа. Зарим дуунууд нь 30% таач энэ төр явж байгаа. Гэтэ ямар ч гэсэн дуусгана тий. Ер нь хизээ гаргая гэсэн төлөвлөгөөтэй. Man тэр гэж аль дээрээс л би баг энэ он багтаагаад гарах чи гэсэн чинь тэр бол мэдээж одоо тий 97 хоног гарах юм машин тий. Тэгээд баг л 5 сарын үед ч юм уу гаргая гэж төлөвлөж байгаа. Тий ер нь бол яг ботер ярих юм бол 5 сарын үед л гарах юм шиг байна. Гоё болж байгаа гэдэг дүгнэлтэнд хүрэж байгаа гол юм нь юу вэ? Одоо жишээ нь за яг нэг урсгалаар дуулдаг дуучид аюу ховролчлаа шүү дээ тийм ээ. Ялангуяа нэг орчин үеийн хөгжмийн урсгал нөгөө темптэй ийм аянуттай ийм чиглэлээр дуучид одоо маш их уран бүтээлээ төрөвдөг болсон байна шүү дээ. Одоо жишээ нь Магнолианы шин цомог иймэрхүү төрлийн эсвэл арай өөрөө. Ер нь бол шин цомог бол аюу өөр болж байгаа. Дуунууд нь ч гэсэн бас өмнөх дуунууд нь аюу намуухан тийм оюунгийн халиалтай гэж байгаа. Тиймэрхүү байсан бол одоо бол шинэ дуунууд бас аюу илүү бүрэн хамтлагаараа тоглох илүү хурдан биттэй ч юм уу. Бит дуунууд ч гэсэн бас аюу их байгаа. Тэгээд тийм гэхдээ ер нь бол надад бол хамгийн чухал юм нь бол дуунуудаас бол таашаал авах хэрэгтэй. Тийж тэгээд дуунууд нь бас аюу гоё мэдрэмжтэй авах хэрэгтэй тий. Тэгээд дуунууд ер нь бол хөгжим гэдэг чинь бол эцээс яг л мэдрэмжийн л асуудалтай гоё мэдрэмж авчирч байвал те ямар хөгжим орсон ямар бичлэгтэй байна тэр мөр бол хамаагүй хамгийн гол нь яг гоё мэдрэмж гоё тийм орчинд авчиж чадчихвэл бас хамгийн чухал. Тэгээд тийм би бас өөрийнхөө шинэ дуунуудаас надад бол айгүй гоё мэдрэмж гоё тийм болж байгаа болохоор тийм кафтай гэх юм уу да тийм болж байгаа болохоор би айгүй дуртай байгаа. Өмнөх одоо анхны цомгоос бас ямар ялгаатай байгаа вэ? Миний ихний цомог одоо 16 онд гарсан нөгөө Famous Man гэдэг цомог бол илүү тийм acoustic singer songwriter тийм дуунуудтай байсан бол одоо шинэ цомог маань одоо илүү rock талдаа ч юм уу илүү experimental талдаа ч юм уу тиймэрхүү талдаа. Тийм тэгээд ер нь бол ингээд нэг дууч ч юм уу хамтлагч юм уу ямар нэг уран бүтээл ингээд нэг хайрсанд орчхоор тэрнээсээ гарах айгүй хэцүү байдаг байхгүй. Тэгэхээр би бас одоогоор бол одоо нэг гитар барьсан нэг тийм folk дуучин гэдэг тийм имижтэй бол тэгээд тэрийг одоо нэг жоохон эвдэх гэж юм уу эсвэл тэр одоо имижээ нэг жоохон тэлхэл тийм зорилготой байгаа юм. Тэгээд тэрийг бол яг өөрөө бол би зориуд хийж байгаа юм байна. Гэтэ мэдээж бас яг дуунуудаа гарахтаа бол одоо миний мэдл байхгүй айгүй олон санаандгүй юмнууд бас айгүй болдог те. Тэгээд дуунууд бол яг хөгжих болохоор бол яг өөрөөхөө замаараа л ингээд хөгждөг дуунууд нь.
Тийм. Гэтэ бол би бас өөрөө бас шинэ доонууд дээр ч гэсэн бас илүү одоо гэх магадгүй синт оруулдаг ч юм уу тийм илүү бөмбөртөө тэгээд бас мэдээж миний доонууд дээр бол үлээ өргөж бас айгүй их ордог тийм. Тэгээд тэр ч гэсэн бас одоо байгаа шинэ доонууд дээр. Гэтэ яг мэдээж нэг гитартай доонууд байгаа. Тийм. Тэгээд энэ удаагийн цамаг бол яг бүрийн хэмжээний цамаг болж байгаа. Өмнөх Famous Man бол яг 6 дуутай тийм EP богино хэмжээний цамаг гэж явж байсан бол энэ удаа бол яг жигнэсээ анхны бүрийн хэмжээний цамаг болох юм. Шинэ дуунууд бас л гэдэг байна шүү дээ англи хэл дээр. Тийм, ер нь бол би бүх дуунуудаа бол ялчгүй англи хэл дээр байгаа. Тэгээд гэтээ хэдэн дуунууд нь бол би бол нэг чадвал бол нэг 5 дуунд нь бол монгол үг бичиж гэж бодож байгаа. Тийм, тэгэхээр бол монгол дуунууд бол хамаагүй илүү олон болчих. Тэгээд мэдээж монгол би өөрөө монгол тэгээ Монголд бас мэдээж тийм одоо сонсогч тэгтэй юм чинь бас монголоор гаргуулсан хүмүүст илүү ойрхон боддог юм билээ тийм. Тэгээ би бас өөрөө ч гэсэн монголоор дуулахаар бас надад ч гэсэн илүү бас ойрхон байдаг. Монголын хөгжмийн ертөнцид гарч ирж байгаа Магнолианы талаарх нэвтрүүлгийг үзэгч тавьж байна. Харин одоо үргэлжлүүлэн түүний анхны Famous Man нэртэй EP буюу богино хэмжээний цомог болон цомогт багтсан дуунуудын тухай товч танилцуулгыг хүргэе. Магнолианы анхны цомог болох Famous Man нь нийт 6 дуунаас бүрдсэн. Цомгийн продюсерээр мөн хөргөл ажиллаж, бөмбөрийг The Lemons-ийн өнөр үер, бүрээг хонгороо, бейс гитарыг Мартин зэрэг хөгжимчид тогложээ. Цомог ерөнхийдөө орчин үеийн хотод амьдардаг хүнд зориулагдсан ч юм шиг, эсвэл бүр хүүхдийн үлгэрийн ном дотор явж байгаа ч юм шиг уур амьсгалтай болсон гэж Магнолиан өөрөө тодотгож ярьдаг. Хамгийн гол онцлог нь цомогт багтсан дууг эхлэл, өрнөл, төгсгөл хэлбэрээр байрлуулсан гэмээр дарааллаар нь сонсохыг зөвлөдөг байна. Түүний цомогт орсон дуунууд ямар нэгэн зохиол мэт бүгд өөр өөрийн гэсэн төрсөн түүхтэй. Бас амьдралын баясгалантай өдрүүдээс эхлээд алдаж онож унаж бүдрэх гээд олон бодол эргцүүлийг багтаасан 6 төрлийн өөр өнгийг бүрдүүлсэн дуунуудтай. Хамгийн сонирхолтой нь энэ цомогт орсон бүх дуу англи хэл дээр бөгөөд ердөө ганцхан дуу л монгол хэл дээр зохиогдсон байна. Хамгийн эхний дуу The Dream of Ridiculous Man. Энэхүү дуунд нэгэн залуу амиа игүүтгэх талаар бодсон ч гэртээ хараад зориглож чадалгүй унтаж орхидог. Дараа нь тэр зүүдэл сэрэхтэй өөр хүн болсон тухай өгүүлдэг байна. Харин хоёр дахь дуу The Beach Song. Магнолианы энэхүү цомгийн дуунууд нь тэр чигээрээ гунигийн биш гэдгийг энэхүү дуу илтгэн. Энэ дууг сонсоход л далайн эрэгт очисон юм шиг сэтгэл төрдөг учраас тэр энэ дундаа The Beach Song гэх нэрийг өгсөн байна. Харин 3 дахь дуу нь Banquet буюу өвөлжөө. Магнолианы зохиосон дуунууд дотроос өвөлжөө гэх дуу нь түүний монгол хэлээр бичсэн анхны дуу бөгөөд цомгийн 3 дахь дуу болон багтжээ. Харин 4 дахь дуу Etiquette. Энэ уран бүтээл ердөө 3 цагийн дотор зохиогдсон байна. Энэхүү дуу нь албан ёсоор хуульчилж батлаагүйч амьдралд хаасайгүй мөрдөгддөг ёс зүй гэх үгээр нэрлэгдсэн байна. 5 дахь дуу Famous Man. Цомгийн нэр болсон энэхүү дуу нь Магнолианы өөрт нь хамгийн их таалагдсан уран бүтээл нь болсон гэдэг. Учир нь дэндүү ганган биш, бас дэндүү уйтгартай биш дуу болж чадсан гэнэ. Харин 6 дахь дуу буюу хамгийн сүүлийн дуу The Bride and the Bachelor. Дуучин цэлмүнтэй хамтарч дуулсан энэхүү дууг Магнолиан анх 2014 онд зохиосон байжээ. Хожим нь эргээд сонсоход дажгүй санагдсан тул дахин найруулж дуучин цэлмүнтэй хамтран дуулсан нь түүний сонсогчдод ихээхэн таалагдсан юм. Ийхүү түүний анхны цомог сонсогчдод хүрсэн бол эх 2019 оны 5 дугаар сард 2 дахь бие даасан бүрэн хэмжээний цомгоо сонсогчдод хүрэхээр бэлтгэл ажилдаа ороод байгаа гинэ. Chariot of gold. There is only this I know. I will die before I'm old.
Анхны хизэнээс дуулж хэлсэн бэ? Ер нь сүүл уран бүтээлээ хийж хэлэхэд нь л дуулдаг юм байна гэж мэдсэн болохоос биш өмнө нь ерөөсө дуулдаг тухай ерөөсө мэдчихэж байгаагүй. Тэгээд хизэнээс ер нь энэ хөгжмийг сонирхож эхэлсэн юм бэ? Би багасаа л хөгжимд хайртай хөгжим сонсдог байсан. Яг гитар тоглож эхэлсэн үеиг гэвэл нэг 12 тал байсан баг. 12 тахта анх яг гитар аваад тэгээд гитар сурч ирсэн. Тэгээд хэдэн жилийн дараа яг өөрөө дуу бичих гэж оролдож марлаа тий. Тэгээд явсаар гал хэдэн дуунуудаа бэлэн болгочвол яг дуунуудаа бүрэн хэмжээний дуунууд бүтэн дуунууд олгоод тэгээд яг CD-гээ гаргасан. Тийм тэр бол тэгээд угаасаа нэг өөрийн уран бүтээл энэ төр байхгүй. Тэгээд гадуурын тоглолтын юм чинь бас нэг зарлаад байх яах вэ гэдэг. Тэгээд нэг тий. Яагаад ер нь амьд хөгжим сонгосон юм? Тэр дундаа яагаад инди фолк гэдэг энэ урсгалыг сонирхсан юм болоо? Би угаасаа л багасаа тийм одоо амьд хөгжим сонсч өссөн. Тэгээд магадгүй би одоо хипхоп сонсдог байсан бол одоо хипхоп дуучин рэпер болсон ч явж байгаа юм уу те. Тэгээд бас бүр багасаа баг 8 наснаас хойш яг 8 тагтаа яг анх нь хөгжим сонсч анхааралтай сонсч ингэж мэдэрч эхэлсэн. Тэгээд тэрнээс хойш миний хөгжмийн одоо сонирхол одоо вкус гэх юм бод зөндөө өөрчлөгдсөн. Тэгээд одоо яг илүү докторцсон юм болоо да. Гэтэ бас мэдээж бас айгүй олон шинэ содон юм гэж сонирхол сонсоод явж байгаа. Тэгээд ер нь хөгжим чинь бас өөрчлөгдсөн юм байна шүү дээ. Тэ одоо 10 жилийн өмнө сонсч байсан хөгжим бас одоо л өөрчлөгдөж байгаа тий. Тэгэхээр бас тэгээд магадгүй тэр нь бол технологийн ч гэсэн дэвшлүүд болж байгаа. Тэгээд бас одоо мэдгүй мод яагаад өөрчлөгдсөн тэрийг бол мэдгүй л дээ. Тэгээд би яг заавал хөгжмөдөө заавал мод агна гэж боддог. Гэтэл мэдээж одоо шинээр сонсож байгаа одоо хөгжмөд бол мэдээж надад нөлөөлж байгаа. Тэгээд тэрийг бол одоо шинэ дуунуудаа яалтчгүй ингээд одоо өөр ирэхгүй өөрийн баг мэдлгүй ингээд бол уусчлаа гах тийм. Гэтэ Дөлгөөний уран бүтээлийг сонсохоор их өөр сонсогддог юм өөр салхи бас орж ирж байгаа юм шиг надад санагддаг байхгүй. Ягаад тэгэхээр байдгал гэдэг ийм юмнууд сонссоор байгаа бас бид нэр нэг юм хайрцагт орсон байт юм болов. Тэгээ Дөлөөнийхийг ингээд сонсохоор арай нэг өөр юм орж ирээд байдаг байхгүй. Нэгдүгээрт хоёрдугаарт дээр нөгөө бүх уран бүтээлээ хийхийн одоо ганцыг тооцвол дандаа англи хэл дээр хийдэг тий. Тэгэхээр энэ уран бүтээлийн онцлог нь яг Дөлгөөнөг ингээд харуулад байна уу? Мэдээж хүн чинь юм хийж эхлэхээр яг сонсдог юмнуудаа ч юм уу үздэг юм а ч юм уу уншдаг юм а дуурайж хэлнэ шүү дээ тий. Тэгээд тэр бол ер нь бол уран бүтээл дээр бол 100% оригинал юм гэж байхгүй. Тэгээд ер нь бол дандаа л хүн харсан үзсэн юм а дуурайж ижил сайн болно. Тийм сайн болж тэгээд өөрийнхөө дуу хоолойгоос олдог тий. Тэгээд тийм миний сонсдог хамтлагууд ч гэсэн бас айгу ондоо өөр л байсан баг. Тэгээд би яг өөрөө хөгжим хийх болохоор би яг өөрөө юу хүсчихснээсээ илүү яг юу хийхийг хүсэхгүй байгаагаас илүү мэдчихсэн баг тий. Тэгэхээр яг зарим хүмүүс бол би яг тим хиймээр ингээд идэг байсан бол би тим хийхгүй гэж жоохон юмдаас ингээд толцоор гаал нэг зэг дээр очсон баг тий. Тэгээд англиар дуунуудаа хийх шалтгаан нь бол би яг багасаа л яг ер нь бол англиар юм сонсч юм үзэж юм уншиж өссөн. Тэгээд яг дуунуудаа хийх болсон чинь тэгэл ялчгүй англи хэл дээр л аваад ирсэн л. Тэгэхдээ мэдээж бас би заавал англи хэл дээр хийдэг шалтгаан нь бол монголоор хийхгүй гэдэг утгатай биш. Би мэдээж дуунуудаа бол монголоор хийхийг гаргахыг бол хүсдэг. Тэгээд одоо шинэ дуунуудаа ч гэсэн бас хийдэд энэ бас монгол хөвгтэй болж гарах баха. Яалтчгүй Магнолиан за ялангуяа би бас нөгөө илүүтэйгээр сонсогч үзэгчдэд хүрсэн дууг нь өвлжөө гэж хардаг. Тэгээд өвлжөө гэдэг тэр дуу анх ингээл телевиз радиогоор цацагдаж эхэлж байхад яалтчгүй л нэг өөр уур амьсгал байсан. Магадгүй бас нөгөө удаан хүлээгдсэн байсан. Яг тийм чиглэлээр дуулдаг байсан. Одоо жишээ нөгөө Батөргөл гэдэг дуучин ч гэдэг юм уу тий. Тэрнээс хойш бол яг ингээ нөгөө дагнаад ийм инди фолк чиглэлээр гарч исэн дуу айгу ховор байсан баг л та. Тэгээд яалтчгүй нэг шин мэтэр хүлээж авсан. Тэгэхээр шинэ урсгалыг хүнд таниулна гэдэг хэцүү шүү дээ. Тэгэхээр Магнолианы хувьд яг энэ урсгалаараа маст хүрий гэж зордгоо. Эсвэл зүгээр л яг л энэ чиглэлийг ойлгодог мэдэрдэг энэ хүмүүстээс сонсгоцсон байхад хангалттай гэж. Яг мэдээж бол олон хүн сонсвол сайн. Тэгээд би бол мэдээж айлуулах олон хүмүүсийг бол миний дууг сонсоосоо л гэж найддаг. Зөвхөн өөртөө зориулж хүн уран бүтээл хийхгүй шүү дээ тийм ээ. Хүмүүст зориулж уран бүтээл хийн. Тэгэхээр бас хүмүүс сонсвол их сайн л ах тий. Тийм тэгээд тийм би бол ерөөсөө ингээд дуу хийж байхдаа
тэр дууга одоо дуусчих шүү дээ тий. Гэтэ хүмүүс түрээгүй л тэр дуун ингээд дуусаагүй юм санагддаг байхгүй. Тэгэхээр мэдээж аль болох олон хүмүүст хүрэх, олон хүмүүс сонсоосоо л гэж боддог. Тий. Гэтэ мэдээж хүмүүст бол хүмүүс энийг сонсох байх гэж дуугаа ингэж тэр хэлбэрт оруулж хийхгүй. Тэгээд тий яг Магнолианыг бол илүү арай цөөн хүмүүс сонсдог тий. Бүр ингээд амар том одоо сая хүмүүс сонсдог бол биш. Гэтэ тий. Гэтэ бол ер нь бол би хүмүүст бол дуугаа өрхийл хүсдэг. Тэгээд хүмүүсийг бол контролдох айгүй хэцүү шүү дээ. Хүмүүсийг бол ерөөсөө юмыг бол хөвшээр хийх боломжгүй. Хүмүүсийг зүгээр л юм хийх хүслийн л төрүүлж болно тий. Тэгэхээр миний хөгжмийг сонсдог хүмүүс нь бол яг сонирхсон хүсдэг одоо миний дууг сонсоод өөрт нь таашаал авчирдаг хүмүүс нь л сонсдог байх л та. Мэдээж аль болох олон хүмүүс сонсохыг би бол зарим. Тийм. Гэтэ бол яг одоо жишээ нь одоо хүмүүс одоо амар трап сонирхдаг болт юм чинь би одоо трап дуу хийх хэрэгтэй юм байна ч юм уу тий. Тиймэрхүү юм бол тий ерөөсөө бод. Масс трап сонирхоод байгаа юм чинь гэдэг хандлагаар бол. Анх ер нь яагаад өөрөө дуугаа дуулахаар болчих вэ? Дууч олдоогүй. Яг тийм. Би аль дээрээс уул нь бол хамттай болох гэдэг аягүй хичээсэн. Тэгээд өөрөө бол дуунуудаа зохиогоод тэгээд нэг өөр нэг дуулдаг хүнтэй хамтраад тэгээд нэг хамтлаг энэ төр байгуулга гэж зөндөө боддог байсан. Тэгээд эцэст нь яах вэ яа гэв. Бараг ганцаараа явцсан намайг амар юм байна гэдэг. Тэгээд өөрөө л нэг дуугаад дуулаад. Тийм. Өөрөө тэгэл ганцаараа л одоо яг Магнолиан гэдэг нэрээр явж байгаа. Яг энэ ямар чиглэлийн урсгал юм бэ? За инди фолк гэдэг бол за фолк гэдэг урсгал бол одоо яг англиар нь яг Америкт хэлэх юм бол одоо ардын дууч тийм үү та. Бүр ингээд хин одоо зохиосон мэддэхгүй тийм дуунууд болсон байдаг шүү дээ тий. Хүн болгон дуулсаар гаа тийм одоо зохиолч нь мэддэхгүй дуунууд болсон байдаг шүү дээ тий. Дуунууд гэж хэлдэг. Тэгэл тийм фолк нэг тийм ардын дуунууд гэж хэлдэг. Тэгээ одоо бол хөгжмийн урсгалыг солиол яваад идэг гэсэн үг үү? Тийм тэгээд одоо cover хийсээр байгаа. Тэгээд айгүй олон хүмүүс дуулсаар гад Монголч гэсэн айгүй олон тийм дуунууд байдаг тий. Тэгээд одоо найр найрн дээр чинь хүн болгон дуулаад өндөр тийм дуунууд байдаг. Тэр чинь бол одоо Монгол фолк дуунууд гэсэн үг тий. Тэгэхээр яг фолк чиглэлээр дуулдаг хүмүүс гэдэг бол яг өөрөө гитараа бариад ингээд дуулдаг тийм уран бүтээлч одоо singer songwriter folk гэдэг юм уу да. Тэгээд инди гэдэг нь бол independent гэсэн үг. Ямар нэгэн студид одоо лейблд хамрагдаагүй яг өөрөөхөө ингээд бие дааж уран бүтээлд өнөөлж байгаа тийм хүнийг бол independent гэж байгаа. Independent гэдэг нь богино цонд авчирсан хэлбэр инди. Тэгээд инди folk гэдэг бол яг л одоо орчин үеийн нэг тийм гитар барьж дуулдаг тийм гарууд хэлдэм болоо да. Чөлөөт ардын уран бүтээлч юм уу даарч болох юм бол тийм чөлөөт ардын уран бүтээлч. Рок хэмээх хөгжмийн урсгал 1940-с 50-аад оны үеүүдэд үндэс суурь тавьсан гэж үздэг байна. Тухайн үед түгээмэл байсан blues, jazz, country, folk болон rock and roll, gospel гэх мэт олон хөгжмүүдийн нөлөөнд өөрийн дүр төрхийг бүрдүүлэн үүсэж байжээ. Рок хөгжим гэж хөгжмийн урсгалын дэд ойлголтыг хэлнэ хэмээн Википедиад тэмдэглэсэн байна. 1950-аад оны сүүл 1960-аад оны ихээр хөгжмийн өөр урсгалуудтай тухайлбал бит хөгжим, blues гэх мэттэй нийлэн 1960-аад оны сүүлээс rock and roll-тай холимог байдлаар хөгжиж ирсэн гэж тэмдэглэгдэжээ. Рок хөгжим дотроо олон төрөл жанртай, үүнийг залуусын соёлоор тодорхойлж болно хэмээн тэмдэглэсэн байна. За харин нэвтрүүлгийн зочин Магнолианы хувьд инди фолк урсгалаар тоглодог. За энэ урсгал 1990-ад оны инди рок урсгалаар тоглодог хөгжимчид анх дэлгэрүүлснээр олон нийтэд төгсөн гэж үздэг байна. Инди фолк урсгалын хувьд акустик гитарын аялалгуй уламжлалт хөгжмийг контемпораритэй хослуулдгаар онцлог гэж үзжээ. Мөн фолк урсгалаар тоглодог хөгжимчдийн хувьд гитараа бариад өөрөө дуугаа зохиож тоглоход хялбархан байдаг. Дээрэс нь тийм ч сайн дуулдаг байх заавал шаардлагагүй байдаг гэх зэрэг онцлог шин чанаруудыг нь дурдж болох юм. Инди фолк чиглэлийн уран бүтээл болох Магнолианы өвөлжөө дууны хувьд гэхэд англи болон монгол хувилбараар бүтээгдсэн, эхлээд англи хувилбараа зохиож дараа нь хөгжмөдөө тохируулан монгол шүлэг бичиж байсан тухай дурджээ.
Намуухан химнэл чадварлаг гитарын аялгау folk hue маяг нь эндууг ихээхэн өвөрмөц болгосныг та сонсох боломжтой. Хамгийн сонирхолтой нь англи монгол хувилбарууд өөр утга санааг илэрхийлсэнийг сонссноор мэдэх юм аа. Англи хувилбар дээр нь гэхэд элдв арга хэмжээ банктаас залхсан хүний тухай өгүүлдэг бол монгол хувилбарт нь өөрийгөө танихаа байсан хүн өөрийгөө дахин олохын тулд уул руу аялаж байгаа тухай гардаг хэмээн дурсжээ. Баавгай өвлийг ууланд агууд унтаж ичиж өнгөрөөгөөд хавартаа ахин шинээр золгодог гэдгээс санаа аван өвлжөө хэмэх нэрийг дундаа өгсөн гэж уран бүтээлч дурдсан байдаг юм байна.